Нийслэлийн удирдлагын хажуултнуудын шуурхай зөвлөгөөн боллоо. Энэ удаагийн шуурхай зөвлөгөөний онцлсан сэдэв бол өнөөдөр эсгэлийн нийслэлд хэрэгжүүлж байгаа зарим ерөнхий боловсролын сургуулийн хичээл эхлэх болон тарах цагт орулсан зохицуулалт байсан юм а. Бүх шатны боловсролын байгууллагын сургалтыг 2-р сарын 14-ний өдрөөс эхлүүлж 2-р сарын 21 буюу өнөөдрөөс эхлэн нийслэлийн хэмжээний 59 сургуулийн хичээл эхлэх болон тарах цагт зохицуулалт хийсэн. Энэхүү зохицуулалтын дүн гэдэг нь бүрдэн шуурхай тооцоолол ажиллаж байгаа юм. Ерөнхий боловсролын сургуулийн хичээл эхлэх тарах цагт зохицуулалт хийхин тулд холбогдох мэрэгжлийн байгууллагууд нийслэлийн боловсролын зар, боловсрол шинжилгээ ухааны яамт хамтран судалгаа хийж санал боловсруулсан юм а. Мэрэгжлийн байгууллагаар ариутгал цэвэрлэгээг хийлгэсэн. За, өдөр тутмын ариутгал цэвэрлэгээг бол сургууль цэвэрлэгүүд өөрсдөө хариуцаад хийгээд ажиллаж байгаа. Өнгөрсөн оны 12 сарын 8-ны өдөр засгийн газрын хуралдаан дээр боловсрол шинжилгээ ухааны сайт бас боловсролын салбарт авч ирэх арга хэмжээний талаар замын хөдөлгөөний эсрэг хэрэгжүүлэх авчир арга хэмжээний тухай танилцуулга хийгээд ингээд засгийн хурал дээрээс нэг дараад тодорхой зохицуулалт хийж ажиллах үүрэг чиглэл өгсөн. За, үүний дагуу санал боловсруулсан. Санал боловсруулаад нийтдээ 59 сургууль дээр цагийн зохицуулалт хийгдэж байгаа. За, сарим сургууль өглөө 7:15-аас орж байгаа. Зарим нь 8:15-аас орж байгаа. За, зөвхөн ганц хэлжтэй сургуулиуд бол 9 цагаас орохоор ийм цагийн зохицуулалтын хийгдсэн. За, энэтэй холбоотой одоо хууль тогтоомжийн захиргааны ерөнхий хууль заасан хууль тогтоомжийн үрэнд сонсох ажиллагаа сонсгол явагдсан. За, мөн одоо олон нийтийн сүлжээ, цахим хэлбрээр санал асуулга явагдсан. Иргэдийн нийт санал асуулганд хамрагдсан иргэдийн 1/4 нь бол дэмжсэн ийм байдалтай байгаа. Тэгээд энэ 7 хоногийн өнөөдрөөс эхлээд одоо энэ цагийн зохицуулалт 59 сургууль дээр хэрэгжээд явж байгаа. Засаг даргын гарсан шийдвэр бол туршилтын журмаар авч хэрэгжүүлж байгаа ийм арга хэмжээ. Цаашид цагийн зохицуултыг бас дахиж засаг даргын захирамжид өөрчлөлт оруулах хэлбэрээр өөрчлөлт явуулах боломжтой гэж хардгаа. 12 орчим хугаар бууруулах юм боломжтой байна. 59 сургуулийн хичээл эхлэх цагийн хугаарт өөрчлөлт оруулахад замын ачаал бол бас тодорхой хэмжээгээр буурхнаа гэд. Тэгээд наад захирамжийн чинь гол зорилго бол ерөөсөн замын хөдөлгөөний ачааллыг бууруулах чиглэлд авсан арга хэмжээ шүү дээ. Түншлэн цахим орчинд олон нийтийн дунд санал асуулгыг явуулахад санал асуулгад оролцогчдын 70% нь энэхүү зохицуултыг дэмжсэн байна. Сургуулиудын хичээл эхлэх цагийг зөрүүлсэн зохицуулт хийснээр авцамын ачааллыг 12.5 хувиар бууруулна гэж тооцоолж байгаа юм аа.